За сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Дараагийн бичлэгээрээ уулзч байгаадаа баяртай байна. Өнөөдөр юуны талаар ярилцах гэсэн бэ гэхээр энергийн цэвэрлэгээний талаар мөн энергийн цэвэрлэгээг яаж хийвэл зүгээр байдаг, би өөрөө хувьдаа ямар аргууд хэрэгэлдэг, мөн та яг өөрийнхөө төрсөн он сартай уялдуулаад төрсөн өдөртөөгөө гэсэн үг уялдуулаад тэгээд хэддэх өдөр энергийн цэвэрлэгийг хийх нь илүү тохиромжтой байдаг талаар ярилцъя. Тэгэхээр юуны өмнө энергийн цэвэрлэгээ нь өөрөө юуны ач тустай юм бэ? Яагаад одоо ялангуяа ийм цаг үед дээрэс нь бид нар нэлээд тийм стресстэй, дарамттай, дээрэс нь агаарын бохирдолтой гэд ийм орчинд амьдарч байгаа. Өөр гадаадд байсан ч гэсэн бид нар дээр ер нь бол бусад хүний одоо эго, янз бүрийн хил ам, атаархал гэл ер нь олон янзын энергийн солилцоонд бид нар өдөр тутамдаа ингээд амьдраа явж байхдаа оролцож идэг. Тэгэхээр 7 хоногийн ядаж нэг өдөр өөртөө зориулаад өөрийнхөө яг тохиромжтой тэр өдрийг мэдэж аваад тэгээд энергийн цэвэрлэгээ хийх нь яг тэр нэг 7 хоногийнхоо сэтгэлийн хэр буртаг буюу 7 хоногийнхоо тэр нэг энергийг нөхөж авч яана гэсэн үг. Тэгэхээр өөрийнхөө төрсөн өдөртөө уялдуулна гэдэг нь юу гэсэн үг юм бэ гэхээр бид нэр ингээд одоо календарт одоо тэдэн оны тэдэн сарын тэдэн төрсөн гэнгүүт та одоо нэгд өдөр төрсөн байх ч юм уу 3 дахь өдөр хагасаа өдөр гэд яг төрсөн өдөр тэр гариг нь гараад ирдэ штэ тий. Тэгээ яг тэр гаригтайгаа уялдуулна гэсэн үг. Даваа гариг юм уу? Бүтэн сайн юм уу гэд. Тэгэд ер нь бол бид нар мэдэх бах тий. Ер нь бол дийлэн хандлага болвол ямарваа нэгэн зүйлийг нэгдэх өдрөөс эхэлж гээдэг. Тэгтээ бас хүн болгонд нэгдэх өдрөөс ямарваа нэгэн зүйлийг эхлэх ерөөсөө тохиромжтой ч юм уу яг сэтгэл зүйд нь одоо таарж өгдөггүй тий. Тэр нь ч гэсэн учиртай байдаг. Хүн болгон яг нэгдэх өдрөөс ямар нэгэн төлөвлөж байгаа зүйлээ ч юм уу аль эсвэл одоо шинэ ямар нэгэн төсөл, шинэ ажилд орох, шинэ харилцаанд орох магадгүй ийм ууж эхлүүлэх, имлэгт хэвтэх гэх мэтчлэн одоо ямарваа нэгэн зүйлийг тавихад нэгдэх өдөр болгон одоо хүн болгонд тохиордоггүй гэсэн үг. Тэгэд яагаад тэгэж байгаа юм бэ гэхээр за жишээ нь та нэг тэдэн оны тэдэн сарын тэдэн төрсэн хүн байя гэж бодъё. Тэгээд таны төрсөн яг тэр гаригчин магадгүй хагасаа жишээгээр авч үзэхэд хагасаа байлаа гэж бодоход яг тэр хагасаа өдрөө энергийн цэвэрлэгээний өдөр болгох хэрэгтэй. Таны төрсөн өдөр чинь даваа гариг байлаа гэж бодоход даваа гариг таны энергийн цэвэрлэгээ хийхэд хамгийн тохиромжтой өдөр гэсэн үг. Яагаад тэгэж байгаа юм бэ гэхээр бид нар одоо ээжийнхаа гидсэнд байх үеэ төсөөлөл л доо тийм. Ээжийн гидсэнд одоо байлаа. Тэгээд яг тэр төрөх өдөр ойртож ирээд тэгээд та аль нэг өдөр тий нэгдгээс бүтэн сайнны хооронд аль нэг өдөр нь төрлөө гэж бодъё. Тэгэхээр яг тэр төрөх өдөр бид нар ухамсартайгаар болон ухамсаргүйгээр юу хийж идэг вэ гэхээр яг тэр нэг шинэ хүүхдийг одоо нөгөө үлгэдэж авахд бэлтгэхийн тулд гэр орноо цэвэрлж эхэлдэг, өөрийгөө тайван байлгаж эхэлдэг. Тэгээд тэр нэг төрөх процесстэй үйл явц эхлэхэд одоо тэр яг таныг төрүүлэх байгаа тэр цаг хугацаанд ухамсаргүйгээр эсвэл ухамсартайгаар ямар нэгэн зүйлийг судалж мэдсэн болвол одоо амьсгалын дасгал хийж идэг те төрхийн тулд маш их зөв амьсгал хэрэгтэй гэд төрсний дараа ч гэсэн амралт хэрэгтэй байдаг. Тэр төрөлт гэдэг үйл явц маань тэр чигтээ ээжид болон мөн урагт маш тийм хүнд шинэлэг бөгөөд нэг ертөнцөөс нөгөө рүү шилжиж байгаа тийм шилжилтийн одоо үйл явц болж идэг. Тэгээ бодоод үзэхээр бид нэр
За нэгд өдөр төрсөн байлаа гэж бодоход нэгд өдрийг яг тийм амралтын юм шиг нэгд өдөртдөө ажилдаа явж болно л доо. Тэгэхдээ нэгд өдөр одоо ямар нэгэн яг шин юм төлөвлөхгүй тэгээд энергийн цэвэрлэгээнүүдээ хийж дадах нь яг тэр төрсөн гайраг, яг тэр төрсөн өдөртөөгөө уялдуулаад таны тэр төрсөн өдөр гэдэг зүйл чинь энергийн хувьд хасах цэнгийн биш, нэмэх цэнгийн болж танд хувирж идэг гэсэн үг. Ер нь бол бид нэр төрсөн өдөр, төрсөн он сартаагаа байнгын уялдаа холбоотой явж идэг. Гэхдээ яг энэ зүйл дээр бид нэр төрсөн энэ гайрагаа умартчаад идэг. Тэгээ хэрвээ ингээд зүгээр анзаараад үзсэн бол ямарваа нэгэн зүйлийг одоо нэг хүний час өдөр гэж байдаг шүү дээ. Тэ хүн ингээл анзаарж байгаа л за миний нэг час өдөр дөрөвт өдөр дөөж гэдэг юм уу те. Миний нэг час өдөр одоо тийм өдөр дөө гэдэг зүйлийг бид нэр анзаарсан байдаг. Тэгвэл бид нэр яг аль өдөр нь ямар зүйлийг эхлэх нь хамгийн ээлтэй байдгаа ухаж төнхөж үзээгүй байдгаа гэсэн үг. За тэгвэл одоо ингээд үүнээс ингээд одоо яг таны төрсэн өдрөөс чинь ахуулаад цаашлуулад ингээд гинжин холбоо үүсгээд явхад за хагас өдөр төрсөн бэ гэж бодъё те. Тэгэнгүүт хагас өдөр энергийн цэвэрлэгээ хийх нь хамгийн тохиромжтой гэсэн үг. За тэр энергийн цэвэрлэгээнүүдийг яаж хийх вэ гэхээр тэр өдөр анх өглөө босохдоо ухамсартайгаар босоод тэгээд нэг сайхан бүлээн ус уучих хэрэгтэй. Тэгтээ тэр бүлээн усаа уухдаа бусад бүх өдрүүд шиг те нэг юм яарч сандарч биш. Яг тэр өдөр яг өөртөө зориулаад нэг цагийн өмнө ч юм уу босоод сэрээд тэгээд тэр усаа ингээд уухаасаа өмнө усаа энергижүүлэх хэрэгтэй. Өөрөө тэр усаа сайхан ингэж барьж агаад тэгээд би энэ өдөр энэ ингээд дэлхий дээр мэндэлсэндээ талархаж байна. Би энэ дэлхий дээр амьдарч байгаадаа талархаж байна. Би энэ усыг ууж байгаадаа талархаж байна гэд өөр юу л хэлмээр энэ те. Одоо гой сайхан үгсээр тэр усыг цэнгэлж өгөөд уучих хэрэгтэй. За тэгээд тэр усыг цэнгэлж өгөөд уусныхаа дараа шууд 0 орохоос өмнө жоохон амьсгалын дасгал хийгээ суучих хэрэгтэй. Одоо жоохон тэр усаа те ингээ ууцсан усаа өөр дээрээ мэдрээд нүдэ айнаад богино хэмжээний 5 минутын ч байсан хамаагүй бясалгал хийнгээ. Тэр бясалгалыг одоо яаж хийж болох вэ гэвэл зүгээр сайхан нүдэ айнаад усаа уугаад хажуудаа тавьсныхаа дараа зүгээр тэр ус чинь ингээд хоолоогоор чинь яаж орж ийн цаашаа залгуураар чинь юу мэдрэгдэж чинь тэгээд ингээд яг тэр ингээд ус ингээд хүний биеэр яаж доошлдог вүлээ те ингээд ходоод модоод гэ ингээд доошлж байгаатай адилхан тэр ус орсноос ихсүүлээд амаараа бүх биеэ зүгээр ингээд сканерчж байгаа юм шиг бүх биеэ сканерчж байгаа юм шиг тэр усыг дагуулад тэгээд өөрөө юу гэж төсөөлөх вэ гингүүд тэр усанд шингээсэн мэдээлэл хэлсэн сайхан үг талархсан тэр талархал бүрчин бүх хийдисээр чинь сайхан тарах чинь намайг сайхан энергижүүлж чинь миний бүх бусад биений ус эдисийг цэнгэлж байна гэж төсөөлөөд уучих хэрэгтэй. Тэгээд 5 минут болсныхаа дараа сайхан бицсаад яах вэ их үү те өөрөө мэдээд. За тэгээд тэрснийхаа дараа тэр өдөр аль болох муу мэдээлэл, хов жив, таныг сатааруулдаг энерги чинь бусад зүйлс рүү те ингээд урсгадаг зүйлсүүдийг хязгаарлах хэрэгтэй ухамсартайгаар яг тэр өдрийг бараг уцаа үзэхгүй шаардлагатай тохиолдолд зөвхөн ажлын тохиолдолд би уцаа шалганаа гэд хажуу тишээнэ тавьчдаг өдөр болгочвол таны мэдрэлийн эс болгон чинь сайхан амарч цэвэрлэгдэж өгнө гэсэн үг. Ядаж 7 хоногийн нэг өдрийг. За тэгэхээр та ингээ хэрвээ нэгтгэх ч юм уу те 2 дахь одоо ингээд 7 хоногийн ажлын өдөрт төрсөн болвол ажиллаа хийгээд явж болно. Гэхдээ ажлынхаа хажуугаар та маш их уцаа шалгадаг болвол сөрөг мэдээлэл үздэг болвол янз бүрийн юмн дээр те комент биччихмээр санагддаг болвол гэд
тэр бүх зүйлээ ухамсартайгаар яг тэр өдөр хязгаарлана гэсэн үг. Тэгээд ерөнхийдөө бол өөрийгөө дандаа энэ зүрхэн чакра дээрээ ажиглалт хийж явна. Тэгээ яг тэр өдөр та өдөр болгон зөв хооллож чаддгүй болвол яг тэр өдөр ухамсартайгаар мах аль болох бага идэ. Би энэ өдөртөө нэг л махан хоол идэн ч гэдэг юм эсвэл би энэ өдөр ерөөсөө махан хоол идэхгүй зүгээр сайхан салат идчихье. Зүгээр сайхан байцааны салат идчихье гэдэг юм уу те. Эсвэл зүгээр сайхан одоо өндөг чанаа дуурга нөхөд авчие гэх мэтчлэн одоо ажлын өдөр байсан ч ажлын өдөр биш байсан ч өөрийгөө ухамсартайгаар биеэ цэвэрлэнэ гэдэг нь яг ухамсартайгаар 7 хоногийн турш хэрэгэлдэг зүйлээсээ татгалзнаа гэсэн үг. За тэгээд ухамсартайгаар тэр өдөр би сайхан зөөлөн хооллолчээ, бага хооллолчээ гэж бодоод тэгэд орой би энэ өдөр 6-аас хойш ч гэдэг юм уу те 7-оос хойш та хитэн цагт унтдагаас хамаарат би юм идэхгүй те би юм идэхгүй би ус уугаад унтна ч гэдэг юм уу. Тэгэд ус уугаад унтахдаа ч гэсэн яг тэр усаа дахиад л тэр бодлороо сайхан талархаад энержүүлээд цэнэглээд уух хэрэгтэй. Тэгэд уухдаа бас дахиад 5 минутынхаа бясалгалыг хийгээд энэ ус миний залгиураар ороод миний хоолоогоор дамжаад ингээд миний бүх биеийг ингээд сайхан цэвэрлэж идэвхжүүлж өгж байна. Би өнөөдөр өөрөө бахархаж байна. Би өнөөдөр ухамсартайгаар өөртөө энергийн цэвэрлэгээ хийж байгаадаа талархаж байна гэд сайхан уцаа хол тавиад унтчих хэрэгтэй гэсэн үг. За энэ энергийн цэвэрлэгээнүүд дээр гоё нэмэлтээр юу хийж болох вэ гэвэл давстаа усанд хэвтэх, баананд хэвтэх. Хэрвээ баананд хэвтэх боломжгүй байх юм бол зүгээр нэг юм аяга сүү аваад зүгээр л жижигхэн аяга сүү аваад тэгээд сайхан хөвөн дотор нь одоо дүрээд шингээгээд тэгээд тэр одоо нөх хөвөн чинь сайхан сүүн шингэчихэн штэ. Тэгээд өөрийнхөө ингээд толгой оройноос ихсүүлээд нүрээ хүзүүгээ чэйжээ ингээд бүхий л биеэ сайхан ингээд арчаад тэгээд тэр ингээд аяга сүүгээрээ бүхий л биеэ тэр хөвөн шингээж арчаад хайчих хэрэгтэй. Тэр нь бас яаж өгж байгаа юм бэ гэхээр бидний энэ арьсан өнгөргөн давхаргыг цэвэрлэж өгж идэг. Ер нь бол сүү ямарваа нэгэн зүйлийг цайлгаж өгж идэг тий. Ямар нэгэн зүйлийг одоо цэвэрлдэг гэж үзэх юм бол ядаж 7 хоногтоо нэг удаа өөрийнхөө биеийг ухамсартайгаар тэгэж сүүн цэвэрлэгээ хийгээд сүүгээр сайхан арчаад өгөх юм бол биений арьс дархлаажиж тэрэн дээр ашигтай бактериуд тий бий болж шингэж орхоос гадна биений арьсч дархлаажиж зөөлөн болж сайхан болно гэсэн үг. За юм байна. Тэгээд баананд орж байгаа болвол тий баананд сайхан давстаа усанд орчоод хажуудаа лаасаажч болно. Хажуудаа сайхан тайвшруулдаг тий классик ямар нэгэн төгөлдөр хуурны одоо дуу ч байд юм уу аль эсвэл одоо энерги долгион давтамж сайжруулдаг тэр космик сайхан энергийн дуу хөгжим аялгауч байд юм уу аль эсвэл усны одоо ийм давлгааны дуу ой модны дуу гэд хажуудаад сайхан тиймэрхүү зүйлсүүдийг идэвхжүүлээд тавиад өгчих юм бол бүр сайн. Тэгээд эмэгтэй хүмүүс тэр баанаасаа гарчаад тий бас ингээд давхар сүүгээр сайхан арчаад өчөж болно. Тэгээ сүүгээрээ арчичаад гой маск гэднэрээ тавиад одоо сайхан арьс арчилгаагаа хийгээд тэр арьс арчилгаагаа хийж байхдаа ерөөсөө өөрийнхөө тий энийгээ сайжруулчих юмсан тэрийгээ сайжруулчих юмсан гэдэг дутагдлаа харж болохгүй. Зүгээр л бүх зүйлдээ энэ сайхан тий одоо зүгээр та энэ зүйлийг мэдэж аваад хэрэгжүүлж чадаж байгаадаа л талархаад таны одоо бүх тий одоо анхаарлаа шингээж энерги одоо нэг юм зоригтой нэг чиглэллүүдээ энергийн цэвэрлэгээ гэдэг одоо таны зориг руу явуулаад тийш тэ өөрийнхөө энерги ухамсар анхаарлыг тэгэхээр яг тийшээ нэл
анхаарлаа явуулаад бүх зүйлээ ийм сайхан одоо үстэй шүү, ийм сайхан одоо би ийм шүү, тийм шүү гэд өөрийгөө аль болох гой магтаж урамшуулж өгөөд тэгээ сайхан унтах хэрэгтэй. За ингээд энергийн цэвэрлэгээ нь өөрийн төрсөн гаригтай маш уялдаа холбоотой байдаг бахны. Яагаад гэвэл бид нэр угаасаа ихээс төрөхөд л яг тэр төрөх гэж байгаа өдөр чинь танд зориулагдсан өдөр байдаг байхгүй юу? Яг тэр төрөх гэж төрж ирсэн тэр гариг гэдэг чинь цаанаасаа таныг одоо тэр гаригаа хүндлээд та энергийн цэвэрлэгээ хийх юм бол энергийн цэвэрлэгээ чинь хэд дахин идэвхжүүлж өгч идэг. Нэгт, хоёрт танд тусалж өгч идэг. Гуравт бүр илүү сайн эдисий чинь амрааж өгч идэг. Дөрөвт угаасаа яг байглаасаа энэ өдрийг бид нэмэх цэнэг болгож хувирахгүй болвол хасах цэнэгээр одоо яг тэр зүйлээ мэдхгүйгээр одоо та нэгт өдөр төрсэн байлаа гэж бодоход нэгт өдөр л одоо бүх ажлаа эхлүүлнэ гэд овоолчдаг тий. Ажил овоолно, бодол овоолно гэдэг чинь буцаагаал маш их юм бодлын стресс. Тэгээд стресс нь өөрөө цаашаана одоо биеийн бохирдол болол хуримтлагдж байгаа. За тэгээд одоо юу гэдэг ямар ч тийм одоо үр дүнгүй ямар нэгэн зүйл санаа зовнох, ууралж уцаарлах гэх мэтчлээ одоо яг тэр төрсөн өдөр гэдэг зүйл дээрээ маш их юм сөрөг энерги, маш их тийм стресс, маш их тийм одоо юу гэдэг өөр зүйлсүүдийг ингээд татаж оруулж ирээд байхаар тэр өдөр чинь таны час өдөр болж хувирах магадлал маш өндөр байдаг. Танд одоо тусалдаг гариг биш, таны энергийг эсрэгээр нь сордог. Тэгээд тэр өдөр эхлүүлсэн ямар нэгэн зүйлс дандаа нэг тийм бүтлгүүддэг ч юм уу те. Эсвэл тэр өдөр ингээл гарч явж байгаа л одоо ямар нэгэн зүйлд өрцчгөөд байдаг гэд яг ийм час өдөр болж хувирчих гад байдаг. Тийм болохоор төрсөн өдөр гэдэг зүйлээ дандаа өөр өөрийгөө хайрлсан, өөр өөрийнхөө энерги, өөр өөрийнхөө сэтгэл, өөр өөрийнхөө оюуныг суллаж, өөр өөрийгөө одоо нэг юм дээдэлсэн, энэ дэлхийн ертөнцид ирсэн төрсөндөө талархсан өдөр болгох хэрэгтэй. Бид нар угаасаа одоо өдөр тутмынхаа ингээд амьдралд тэр болгонтэй нэг гой ингээд байнгын гой ингээд энергитэй байчих гэхээр чаддаггүй шүү дээ тий. Байнгын л одоо нэг сайхан тайван байчих гэдэг юм уу, ухамсартай байчих гэхээр чаддаггүй болвол ядаж яг нэг өдрийг өөртөө яг зориулаад тэгээд энэ өдөр би ямар ч мэдээллийн бохирдол өөртөө наахгүй, хил амны бохирдол наахгүй, янз бүрийн одоо шаардлагагүйгээр тий ажил эхлүүлж, стресстэж, гадуур маш их явж тийх шаардлагагүй, харин сайхан сүгээр бие арчаад сайхан усаа хүртэл ухамсартайгаар цэнэглэж уугаад оройн нь өөртөө талархаад, өглөөн нь өөртөө талархаад ингээ явах юм бол маш тийм юу гэдэг бахны танд өөрт чинь маш их ээлтэй гэсэн үг. За тэгээд яг бид нэрийн төрсөн өдрийн маргааш нь гэдэг нь бол бидний ямар нэгэн эхлэх гэж байгаа зүйлээ эхлүүлэх юм уу эсвэл цэгцлэхэд маш одоо таатай өдөр байдаг. Тэгэхээр та өөрийнхөө яг тэр төрсөн өдрөө тийм чадах юм бол бүр одоо яг ажлын өдөр биш, таны энерги чиг хүрэлцчихвэл одоо тэр өдрөө сайхан чихтэй цэвэрлэгээ хийчих. Бүр илүү ингээд цаг гаргаад дотооддоо тий амьсгалын тэр цэвэрлэгээ одоо пранаяма гэж ярьдаг тий яг тэр амьсгалын бясалгалчин өөрөө бидний бүх эдисийг дахин идэвхжүүлж өгч идэг болохоор тэр амьсгалын бясалгалыг нэмэлтээр хийх боломжтой байвал хийх, дээрээс нь хувц унраа цэгцэлж тавих, мөн хэрвээ та ямар нэгэн байдлаар байнгын гарандаа тий мөнгөн бүүгж одоо байнга зүүдэг бол эсвэл одоо ямар нэгэн гоёл чимэглэлийг бусдаас нь илүү тий одоо
байнга зүүдэг, хэрэгэлдэг, байнга таны хүзүүнд ямар нэгэн одоо танд үнцэнтэй, утга учиртай гинж явж идэг болвол бас яг тэр төрсөн гайраг өдөр дээрээ тэр өдрийнхөө цэвэрлэгийг хийж явахдаа өөрийнхөө одоо мөнгөн идэллийг яаж мөнгөн идэл одоо цэвэрлэлтэнтэй содтой усанд одоо хийж өнгө оруулт юм уу, айл эсвэл зүгээр ингээд сайхан хүйтэн усанд хийгээд тэр усандаа усыгаа бас сайхан идэвхжүүлж өгөөд аяганд хийчээд тэр усаа сайхан идэвхжүүлж өгчөөд тэг хуруугаараа ингээд тойрог хэлбэрээр эргүүлчих хэрэгтэй. Эргүүлэг хэлбэрээр эргүүлээд өгчих хэрэгтэй. Ер нь юм эргүүлэг хэлбэр, спираль хэлбэр гэдэг бол бидний одоо юм амьдралын одоо амьдралд бол зайлшгүй байнгын бүх элементэд байж идэг одоо зүйл одоо салхи хүртэлтэй юм эргүүлэг хэлбэрээр одоо салхилж идэг одоо янз янзын юмнууд ингээд яадаг бидний одоо энэ спираль хүртэл одоо чакранууд хүртэл юм эргүүлэг хэлбэрээр ингэж орж ирж идэг. Тийм болохоор мөнгөн гинж минж одоо өөрийнхөө гоёл чимэглэлийг зүгээр хүйтэн усанд хийчээд өөр бусад зүйлээр одоо өнгөлж мөнгөлөөгүй байлаа ч гэсэн зүгээр тэр зүйлийн энергийн цэвэрлэе гэж бодож ивэл сайхан зүгээр л гараараа эргүүлэг хэлбэрээр ингээд тэр усаа эргүүлээд өгчих хэрэгтэй. Ингээд ирэнгүүт таны одоо бүх зүйл чинь тантай ингэж сайхан хоршиж таны төлөө ажилдаг болдог байх нэ. За тэгээд тэр ингээд цэвэрлэгээ тэр төрсөн өдрийнхөө маргаашийн өдөр нь ямарваа нэгэн эхлэж байгаа зүйлээ ямарваа нэгэн төлөвлөсөн зүйлээ газар дээр буулгана гэдэг нь зөвхөн толгоон оюундаа сэтгэл дотроо бодоод яваад байх биш. Тэрийг ямар нэгэн төлөвлөгөө болгож ядаж 1-2 үгээр таасан дээр тэмдэглэж тавих ч юм уу те. Одоо яг одоо хагасаа өдөр одоо тэр та ингээд энергийнхаа цэвэрлэгийг ингээд хийчлээ гэж бодоход бүтэн сайн өдөр одоо та ямарваа нэгэн зүйлийг эхлүүлэх гингүүд бүх газар хаалттай байя гэж бодъё л та тий. Одоо очиод нэг эмнэлэгт үзүүлчихье. Эсвэл очиод нэг эмчилгээ хийлгэчихье. Эсвэл одоо юу гэдэг ажлын уулзалт товлолчих гингүүд таны уг нь юм эхлүүлэхэд ээлтэй өдөрчин бүтэн сайн өдөр байгаад байхад тэр өдөрчин таны одоо амралтын өдөртөө таарад байх юм бол зүгээр сайхан бодож байгаа зүйлсээ цаасан дээр буулгачих хэрэгтэй. Аль эсвэл тэр ингээд зүйлийнхаа одоо нөгөө нэг бид нар одоо нэг юм дадлага хийн, давталт хийн гэдэг дээ шүү дээ. Ямарваа нэгэн хичээлээ давтаж сууж муужин гэж байгаатай адилхан зүгээр таны эхлүүлэх байгаа зүйл чинь яг танд яаж ямар үр дүн гаргавал дээрээс нь үйл явц нь танд хамгийн ээлтэй, зөөлөн, сайхан, хөнгөн тусч ийн гэд тэрхүү зүйлийг одоо сайхан төсөөлөөд одоо нэг жоох хэдхэн хормыг ингээд зарцуулчих юм бол та зүгээр яг өөрийн одоо энергиэрээ өөрийн одоо бодлоороо тэр зүйлийнхаа эхлэлийг нэгтгэд эхлүүлэх гэсэн байсан ч гэсэн бүтэн сайнд нь тавьчих гинэ гэсэн үг байхгүй юу? Одоо та дасгал хөдөлгөөнд ямар нэгэн жим, фитнес, йог, юу ч гэдэг усан байсанд явж исэн байлаа гэж бодоход зөв бүх юмаа яг тэр ганцхан нэгтгэхийн өглөө биш те магадгүй бүтэн сайныхаа орой бүх юмаа ингээд эхлэхэд бэлэн болгоод цэгцлээд эмхлээд тавьчих нь ингээд танд ээлтэйдэг бахны энергийн цэвэрлэгийг хийсний маргааш нь гэсэн үг. Одоо яг танд тэр ээлтэй гайргийн маргааш нь ямар нэгэн зүйлийг эхлэх нь маш одоо таатай ээлтэй байдаг гэсэн үг бахны. Тэгэхээр бид нэр одоо магадгүй одоо нэгд өдөр төрсөн бай гэж бодъё те. Тэгээд хэрвээ анзаарж үзчихсэн бол одоо хүн болгонд нэгд өдрөөс юм эхлэх, хүн болгонд одоо нэгтгэхээс одоо ингэндээ нэгтгэхээс одоо шинэ хүн болно да, нэгтгэхээс одоо сайхан одоо яг турандаач гэдэг юм уу. Тэгээд тэр зүйлүүд нь үйлчлэхгүй байгаа юм шиг санагдаж болно. Тэгэхээр тэр гайраг магадгүй танд тийм ээлтэй гайраг биш байна гэсэн үг. Тэгэхээр яг тэр төрсөн гайраг өдрийнхөө маргаашнаас нь ямарваа нэгэн зүйлсийг эхэлж
эхлэлийн тавих нь биднэрт маш ач тустай байдаг байх нэ. За тэгэд яг энэ энергийн цэвэрлэгээ ярьж байгаа дээр яг энэ гаригтай холбогдуулахгүйгээр ч гэсэн зүгээр энергийн цэвэрлэгийг одоо бүр илүү гүнзгий хийхийг хүсээд та ямар нэгэн одоо сэтгэл готрол магадгүй донтолт ямар нэгэн нэлийн тийм хүнд хэцүү тийм сэтгэлийн санаа зовнил гэл ингээд үүлийн үрийн тийм таны дагаа юм шиг байн одоо ингээд нэг яг ижил зүйлд одоо өртөөд байгаа юм шиг тийм зүйлээс гарахын тулд ерөнхийдөө бол бид нэр дэг хэрэгтэй байдаг өөрсдийгөө яг ямар нэгэн зүйлд за энэ зүйлийг одоо болий гэдэг нэг юм шийдэмгий зоримог шийдвэр тэр нэг зүйлийнхаа төлөө одоо гаргаж байгаа золиос хэрэгтэй байдаг. Тэр золиос нь нэг ясандаа юу байж болох вэ гэхээр таны яг ирмэлзэл таны яг энэ зүйлийг би үнэхээр болгоход бэлэн байна гэдэг одоо тэр дуудлагыг чинь одоо баталгаа болгож юу одоо сүнслэг төвшөнд үйлчилдэг вэ гэхээр мацаг байрах ч юм уу те би одоо яг 3 хоног мацаг байрж бие цэвэрлэе. Яг энерги цэвэрлэе. Энэ үлийн өөрийн одоо цангилааг одоо тайлъя, ухааръя. Одоо энэ энергийг суллая гэдэг мацаг байж болно. За ямар нэгэн зорилготойгоор гүйлт, алхалт байж болно. Одоо ер нь бол өөрийгөө одоо ялан дийлэх гээд бид нэр одоо за би энэ сар огт арх уухгүй ч гэдэг юм уу нэг тийм зүйл байдаг. За одоо за боли миний сошиал медиа хэрэглээд байгаа арай дэндэж байна. Би одоо бүтэн одоо 7 хоног хэрэглэхгүй эсвэл энэ аппликейшн руу яг тодорхой энэ нэг зүйл рүү би орохгүй гэдэг нэг өөртөө тавьсан амлалт зорилго байгаад идэв штэ. Яг тэр зүйлсүүд бид нарын бүр гүний цэвэрлэгээ болж өгч чаддаг. Тэгэхээр ер нь бол бас мацаг тэгэд өөрийгөө тийм ялан дийлэх одоо хатуу дихтэй зүйлсүүд эсвэл өглөө болгон би 5 цагт, өглөө болгон 6 цагт сэрээд нэг юм тодорхой нэг үйлдэлтэй хийж байна. Одоо өглөө болгон сэрээд би 30 минут бясалгал хийж байна ч гэдэг юм уу 30 минут дасгал хийж байна гэдэг иймэрхүү зүйлүүд бидний энэ ерөөсөө контроллогдохгүй байгаа одоо бид нарыг бараг ялаад дийлцэн тэр нэг хөвшмөл одоо үзэл баримтлалууд, итгэл үнэмшлүүд, донтолтууд бид нарыг нэг юм ялаад дийлцэн өөртөө ингээ хүсэхгүй байхад нэм итгэл ингээл уцаа барьж аваад ингээл ухаж идэг те. Нэм итгэл ингээл найзтайгаа шалт юм яриа сууж идэг. Нэм итгэл одоо хүн муулцсан байж идэг, хүний шүмжилсэн байж идэг ч гэдэг юм уу. Энэ бүх зүйлс надад хэр гүв гүнзгий те энэ хоолны хамаарал, энэ нэг чихрийн хамаарал, кофений хамаарал, одоо магадгүй шоудлтын хамаарал ч гэдэг юм уу. Ингээд намайг ялцсан байгаа зүйлүүд надад хэр гүв гүнзгий суудсан байгаад байна гэдгийг хамгийн одоо сайнаар тодолж гаргаж ирдэг зүйлсүүд бол за би нэг 3 хоног, 7 хоног мацаг бариад үзье. Аль эсвэл нэг 7 хоног цагаан хоол идээд үзье. 7 хоног яг нэг юм хатуу нэг юм өөртөө шаардлага тавиад нэг дигэнд дэг журманд ороод үзье гэд тэгээд яг тэрийг хэрэгжүүлэх гээд явж байхад таны тэр зүйлийнхаа талаар бодоод байгаа бодол чинь хэрэг байна. Тэр ингээд нэг донтолт хамааралтай тэр нэг уяас чинь хэр гүнзгий болцсон байсан байна. Ер нь таны одоо дотоод юм сэтгэл, энерги бүх юм дадал зуршил руу чинь
тэрнийг болий гэд бодоод байгаа зүйл чинь хэр гүв гүнзгий нэвчээд орцсон байсан байна гэд тэр бүх зүйлсийг маш сайнаар тодлон гаргаж ирж харуулдаг зүйлс болвол яг ийм дихтэйгээр ямар нэгэн зүйлийг хийж үзье гэж шийдэхээс ихсүүлээд яагаад тэрийг ингээд чадахгүй байна гэдэг энэ хоорондын огтлолцоон байдаг. Тийм болохоор та бүр илүү гүв гүнзгий те цэвэрлэгээ надад хэрэгтэй юм байна. Магадгүй би мацаг бариад үзье. Магадгүй би одоо те өглөө олгон сэрээд нэг тэдэн километр алхаад үзье ч гэдэг юм уу. Магадгүй би одоо 3 хоног огт хүнтэй ярихгүй зөвхөн өөрийнхөө бодлыг ажиглаад үзье гэд ингээд янз янзын өөртөө нэг юм чаленж гэж ярьдаг те нэг юм сорилт үүсгээд үзэнгүүд тэр сорилтын ар дээр танд одоо гарах тэр дисциплин тэр нэг зориг зүрх өөрийгөө ялан дийлж гарч ирж байгаа одоо хангалттай энерги ухамсар ажиглалт байна уугүй юу гэдэг маш сайн гой харагддаг. Тийм болохоор ямар нэгэн те одоо цэвэрлэгийг гүнзгий хиймээр санагдвал бас тийх шаардлагатай байна гэж магадгүй та бодож байвал өөртөө тийм сорилтуудыг бас хийгээд үзээрэй. За тэгээд өнөөдөр надтай хамт байсан та бүхэнд маш их баярлалаа. Дараа уулзцагаая, баяртай.